Улсын хурлын дараа эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас 2024 оны 1-р сарын 11-ний өдөр Улсын хурал дөрвөн мэдүүлсэн өрийн удирдлагын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдсэн хууль тогтоолын төслүүдийн анхны хэлхэлцүүлгийг Улсын хурлын 2024 оны 1-р сарын 16-ны өдрийн нэгдсэн хуралдаанаараа явуул төслийг эцсийн хэлцүүлэг бэлтгүүлгүүлэхээр төсвийн байнгын оронд шилжүүлсэн билээ. Төсвийн байнгын ор 2024 оны 1-р сарын 16-ны өдрийн хуралдаанаараа хуулийн төслийн эцсийн хэлцүүлгийг Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42-р зүйлийг хэмтлэн явуулсан болно. Байнгын орны хуралдаанаар хуулийн төслийн эцсийн хэлцүүлгийг явуулах үед Улсын хурлын гишүүдээс асуулт гараагүй болно. Нэгдсэн хуралдааны анхны хэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналыг хуулийн төсөлд нэмж тусгам төслийн агуулга зарчим алдагдуулахгүйгээр үг хэллэг бүтцийн шинжтэй засварыг хийж эцсийн хэлцүүлэгт бэлтгэсэн төсөл болон байнгын орооны танилцуулгыг та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ өрийн удирдлагын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоолын төслүүдийн эцсийн хувилбарын төсөл эцсийн хэлэлцүүлэг бэлтгэсэн тухай төсвийн байнгын орооны танилцуулгыг хэлэлцэн шийдвэрлэж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа.